Аж ахуй нэгж байгууллага буюу ажил олгогчид өөрийн ажилчдынхаа нийгмийн даатгалыг болоод бусад даатгалтай холбоотой мөнгийг нийгмийн даатгалын ерөнхий газарт цаг хугацаанд нь төлөх үүрэгтэй. Харамсалтай нь 3000 гаруй байгууллага олон сараар их бах хэмжээгээр даатгалын мөнгөө төлөөгүй улмаас данс нь хаагдсан байгаа юм. Хууль ёсоор хаагдсан дансыг нь шүүхэд шилжүүлээд шүүхэх шийд гарч тухайн мөнгийг албатан төлүүлэх хууль манад одоогоор үйлчилж байгаа. Тэгвэл эдийн засаг хүндхэн байгаа энэ үед ажил олгогчдоо нэг удаагийн боломжийг олгож байна. Өнөөдрөөс 3000 гаруй байгууллагын хаагдсан дансыг нээсэн байна. Ингэснээр тухайн байгууллагын ажилчид олон мянган ажилчдын нийгмийн даатгалын тэмдэгтрээ бөглүүлэх, тэтгэвэр тэтгэмжийн мөнгөө улсаас авах эрх нь нээгдэж байгаа гэсэн үг юм а. Тэгээ энэ дансыг нээснээр бас нөгөө ажил олгогч нарын одоо ажиллаж байгаа даатгуулагчдын нийгмийн даатгалыг шимтгэл төлж тэдний одоо нийгмийн даатгалын баталгааг нь хангуулахын тулд тэмдэгтрийн баталгаажуулж өгөн мөн одоо ажилгүй юм уу, үйлдвэр осол юм уу, эсвэл жимсээ амарцсан тэтгэмжээ нь одоо олгох энэ нөхцөл байдал бол нэмэгдэж байна гэж болохч байна. 2014 оны өмнөх 13-тай харьцуулахад олон байгууллагын данс хаагдсан гэсэн тоо мэдээ байна. Одоо нийгмийн даатгалын ерөнхий газар аж ахуй нэгж байгууллагуудаас 46 тэрбум төгрөгийг авах ёстой. Үүнээс өнөөдөр дансыг нээсэн 3000 гаруй аж ахуй нэгжийн 12.7 тэрбум төгрөгийг барагдуулах боломж бүрдсэн байна. Иймээс даатгалын үртэй газрууд энэхүү итгэлийн аяны хугацаанд буюу 4-р сарын 13-ны хугацаанд амжиж даатгалын өрөө нийгмийн даатгалын ерөнхий газарт барагдуулахыг уриалж байгаа юм. 700 саяас эхлээд тэрбум орчим хөртлөх үртэй газрууд байгаа юм байна. Эдгээр байгууллагууд харьяа дүргийнхээ даатгалын ажилтнтай уулзаж өрөө барагдуулах боломжийг ашиглах хэрэгтэй. Ер нь аж ахуйн нэгжүүд бол ер нь авралга төлдөг. Тэгээ энэ ч нэг хүнтэй холбогдсон одоо өрөө авралга болохоор бол аргагүй төлөхөө зүрхгүй л дээ. Тэгээ ер нь аж ахуйн нэгжүүдийн сэтгэл нь байгаад бас нөөц болцоогоо ашиглаад мөн төрийнхөө байгууллагатай бас зүг зүйтэй тохиролцоод хугацаагаа ингээд тавиад одоо би энэ сар ингээд төлөе, 3 сартаа төлөе, 4 сартаа төлөе гэдэг ингээд юм бол төрийн байгууллагын зүгээс л одоо заавал шахаал дарамтлаад байх юм байхгүй. Дээр дурдсанаар нийгмийн даатгалын ерөнхий газар нэхэд байгаа өрний цаана олон хүний эрх ашиг яригдж байгаа. Иймээс өнөөдрөөс эхэлсэн аянд аж ахуйн нэгж байгууллагууд идэвхтэй оролцохыг уриалхын зүйтэй. Танай байгууллага төлөх ёстой үр авлагатай бол нийгмийн даатгалын ерөнхий газрын 702 тотод хандах боломжтой. We'll be right back.